Сайн мэцхан үзэгчдээ монголчууд ярилцлагын ээлжит зочин үзэгч та бүхэнд хүрч байна. За өнөөдрийн зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь ардчлалын бүлгийн дарга Баатар хөө оролцож байна. Танд орой мэнд хүргэе. За баярлалаа. Телевиз үзэж байгаа бүх хүмүүст орой мэнд хүргье. За тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал энэ удаагийн хурал үйл ажиллагаагаа явуулаад чамгүй хугацаа өнгөрлөө. 2020 он хаяанд ирсэн байна. За энэ бол тун удахгүй ажиллаад өгнүүлнэ гэсэн үг. За яг бодит амьдрал дээр харахаар ер нь иргэдийн хурлын түвшинч дээр их хурлын түвшинч тэр хийн гэжсэн ажлууд 100% биелсэн гэж хэлж чадхааргүй нөхцөл байдал харагдаад байна л да. Тэгэхээр энэ 3 жилийн хугацаанд таны хувьд яг одоо ардчлалын намын хувьд мөрийн хөтөлбөр хэдэн хувьтай биелсэн гэж дүгнэх вэ? Ер нь иргэдтэй бид нэр бас их улс төрийн нэг зөв мэдээллийг өгж явах үүрэгтэй л дээ. Нэгэнт ингээд нийслэлийн иргэдийн хурал юм уу энэ улсын хурал дээр цөөнх болцсон нам гэдэг бол иргэнтэйгээ хамт хяналтын үүргийг илүү гүйцэтгэдэг. Энэ утгаараа сөрөг хүчин гэдээ нэрлэгддэг. Цөөнхийн бүлэг гэдэг бол хяналт тавьдаг. Хяналт гэдэг маань юу гэсэн үг юм бэ гэхээр нөгөө иргэдийн итгэлийг авч сонгогдсон, олон хулсан, эрх барьж байгаа нам нөгөө амлсан зүйлээ биелүүлж гэнэ үү гэдэг дээр үнэлгээ өгдөг. Ийм одоо институт болж хувирдаг л да. Тэгэхээр яг ардчлалын намын тухайн үед дэвшүүлж исэн мөрийн хөтөлбөрүүдийг яг тэдэн хөв биелсэн бэ гэж хэлэх нь бол харьцангуй болчихж байгаа. Тэгэхээр эрх баригч намын мөрийн хөтөлбөр бол засаг даргын мөрийн хөтөлбөр болчдөг. Тэр мөрийн хөтөлбөрийн одоо биелж гин үгүй юу гэдэг дээр нь үнэлгээ тавьж болсон бол болсон, болоогүй бол болоогүй гэдэг үнэн зөв мэдээллийг бол иргэдэд өгөх үүрэгтэй болж байгаа. За тэгвэл эрх баригчийн мөрийн хөтөлбөрийн биелэлтийг авч үзэл. Тэгээ ер нь 2016 оны сонгуульд өргөн олон түмэн маань Монгол Ардын намд бол итгэл үзүүлсэн. Нийслэлийн 45 суудлын 34 суудлыг, улсын их хурлын 76 суудлын 65 суудл бол энэ намд оногдож байгаа. За энэ их хурлын төвшөнд нийслэлийн иргэдийн хурлын төвшөнд үнэмлэхий олох болсон учраас бодлогын томоохон шинжилгээг хийх, реформ хийх, хөгжлийн томоохон өөрчлөлтүүд гаргах бүрэн боломжтой болсон гэсэн үг. Харамсалтай нь энэ боломжийг бол ашиглаж чадсангүй л дээ. Энэ юунаас болж ийн вөхөр энэний буруут нь бол хэн нэгэн биш, ямар нэгэн улс төрийн хүчин биш, ард иргэд бүрч биш. Юу вэ гэхээр эрх барьж исэн нам маань хоорондоо голоороо яг хоёр хуваагдаад нийслэлийн төвшөнд, улсын хурлын төвшөнд 3 жил албан тушаалын төлөөх эцэс төгсгөлгүй тийм одоо хэрүүл тэмцэл эхлүүлчихсэн. Тэгэхээр үндсэн мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх иргэдийн өмнө тулгамдсан асуудлыг шийдэх ёстой байтал хэн ямар албан тушаал дээр суух уу гэдэг ийм албан тушаалын уралдаан зарлсаар байгаад энэ 3 жилийг л үлдээж одоо ардаа орхиж байна л да. Энд бол одоо төлөөлөгчийн хувьд нийслэлийн иргэний хувьд бол тун их харамсаж байгаа. Гэхдээ энэ хажуугаар нэг баг зэрэг ч гэсэн ажил хийсэн байлгүй дээ. Одоо зүгээр би энэ ажилыг хийгээгүй гэж хэлэхээс илүү иргэд бол маш сайн мэдээлэлтэй байгаа. Одоо иргэд маань их мэдээлэлтэй болсон. Гэр хорооллын дахин төлөвлөлтийг шинэ үзэл баримтлалаар хөгжүүлнэ гэж мөрийн хөтөлбөрөөр тусгасан байсан. Өнөөдөр Монгол улсын нийслэлийн хамгийн том шалгуур, зайлшгүй шийдэх ёстой асуудал бол үе үеийн нийслэлийн засаг даргын өмнө тулгамдж байгаа одоо нэг ажлын шалгуур нь бол энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудал байдаг. Энэ ажлыг бол бид нар цоо шин үзэл баримтлалаар шийднэ гэж ийм амлалт өгсөн. Өнөөдөр хэдэн хувьтай гэр хорооллын дахин төлөвлөлт явж байгаа юм бэ гэдэг асуудлыг иргэд мэдж байгаа. Энэ 24 байршилд ихссэн ажлыг одоо үргэлжлүүлэх нь байтугай одоо энэ асуудал дээр байгаа маргаан, энэ асуудал дээр байгаа 3 талын маргааныг шийдэж чадахгүй л явж байна л да энэ 3 жилийн хугацаанд. За хоёрдугаарт ипотекийн зээлийг үргэлжлүүлнэ. Өөрөөр хэлэх юм бол иргэд маань 8% хүүтэй зээлийг тийм ээ хүртээмжтэйгээр авъя. Энэ зээлэл биднэрт өгөөч, энэ Орос улсныхаа хямд хүүтэй зээлийг өгөөч гэсэн. Энэ зээлийн их усүр бол олдохгүй байна. Үнэхээр одоо засгийн газрын хурал хулган дээр залуу гэр бүлүүдийг дэмжин ипотекийн зээлийг иргэддээ олгож байна гэж мэдэгддэг. Харамсалтай нь энэ зээл хаана байгаа юм бэ? Олддоггүй л дээ. За 3 дугаарт нийтийн тээврийг одоо бүрэн шинжилнэ гэдэг ийм мөрийн хөтөлбөрт орсон л доо. Өнөөдөр нийтийн тээвэр бүрэн шинжлэх байтугай нийтийн тээвэр аюултай хэмжээнд очихлоо л доо. Дөнгөж өчигдөр гэхэд л одоо гудамжинд явж исэн нийтийн тээврийн аккумулятор дэлбэрээд автобусны буудлын дээр одоо нийтийн тээвэр хүлээж исэн хүнийг бол гэмтээсэн. Маш хүнд гэмтээсэн байна. Тэр бол одоо маш хүнд нөхцөл байдал байгаа юм байлээ эрүүл мэндийн хувьд. Энэ өөрөөр хэлэх юм бол нийтийн тээврийг парк шинжилэл хийх, нийтийн тээврийн бодлого зохицуултыг шинжилнэ гэсэн мөрийн хөтөлбөр бол огт биелээгүй. Шулуухан хэлэх юм бол зарим нэг ажил бол өргөжлөх биш, бүр ухарсан хэмжээнд очиж байна л да.
Энийг бол одоо бодит үннийг бол хэлэх ийм үүрэгтэй хүн гэж би хувьдаа бодож байгаа. Тийм учраас ийм хэмжээнд л ажиллаж байна. За нийтийн тээвэр хот төлөвлөлтийн асуудал юм байд юм байж. Тэгвэл иргэдийн хамгийн их сонирхдаг зүйл бол ажлын байр, орлогын нэмэгдэл гэдэг зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр нийслэлийн зүгээс оруулсан хувь нэмрийн өрн байгаа юу? Бас тодорхой хэмжээний төсөв байгаа. Иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмждэг сангууд тийм мөнгө гэдэг бас байгаа шүү дээ. Ер нь бол яамдууд нийслэлийн хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих юм сангууд байдаг. Тэгээ энэ сангийн журмыг нийслэлээр байдаг сангийн журмыг хууль зүйн яам батлахгүй хүлээгдснээс болоод 3 жил энэ санд байгаа мөнгө очих ёстой тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжээгүй. Өөрөөр хэлбэл тэр сангийн мөнгө гараагүй гэсэн үг. Огт хөдлөөгүй. Тэр мөнгө бол байж л байгаа. Жил болгон тодорхой хэмжээний төсвийг нийслэлийн иргэдийн хурал дээр жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжинэ гэдэг нэрээр зүйл залтаар хуваарилдаг. Энэ хуваарлсан мөнгө бол эзэндээ очихгүй байгаа. Учир шалтгаан юу юм бэ гэхээр эрх зүйн гацаа үүсчихсэн. Яг үнэндээ манай нийслэлийн иргэдийн хурлын гаргаж байгаа шийдвэр болгоныг хууль зүйн яам тэр журмыг бүртгэнэ гэдэг ийм эрх зүйн зохицуулт бий болсноос хойш гаргасан журам бол хууль зүйн яамны одоо бүртгэж байгаа тэр хуулийн зохицуултад нийцэхгүй байна гэдэг үндслээр буцаачдгийг. Тэгэхээр бидний гаргаж байгаа шийдвэр бол үндсэндээ нэг тийм тогтоол тунхагийн шинжтэй юм цаас үйлдвэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол нийслэлийн иргэдийн хурал хуралдаад байдаг. Энэ хурал бол хэлбэрийн хурал болж байгаа. Зүгээр нэг хуралдсан дүр эсгсэн хурлууд болдог. Яг иргэдийн амьдрал юу шийдэгдэж, ямар асуудлыг шийдэж байгаа юм бэ гэдэг бол 3 жилийн одоо хугацаанд бол үр дүн гарахгүй байгаа л да. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр бол илүү их анхаарч ажиллах ёстой байсан. Гэтэл энэ төсөв мөнгө л эзэндээ очихгүй байна. Очсонгүй. За хоёрдугаарт нь 2015 оноос хойш эхлүүлсэн бичил бизнесийн одоо дэмжих юм зээлийн хөтөлбөр байсан. За энэ хөтөлбөр бол мөн санхүүгийн зохицуулах хороо, нийслэлийн бодлого, за тэгээд олон энэ газар нийлж байгаад энэ ажлыг одоо хэрхэн үргэлжлүүлэх вэ гэдэг дээр бодиттой шийдэл гаргахгүй байгаа. Бодиттой шийдэл гаргахгүй байгаа учраас тэр үйлчлэгийг авсан иргэд ч гэсэн, зээлдэгч нар ч гэсэн тийм одоо ирээдүйн их тодорхой биш байгаа учраас цаашид өөрсдийнхөө явуулж байгаа өрхийн бизнесийг хэрхэн үргэлжлүүлэх вэ гэдэг нэг тодорхойгүй болж байгаа юм л да. Юу хэлэх гээд байна вэ гэхээр төр засгийн энэ шийдвэр бол явнаа. Энэ шийдвэрийг бол зогсооно. Энийг бол ингэж өөрчлөнө гэдгээ иргэдтэй бол нээлттэй хэлэх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол нөгөө бизнес эрхлэгчд яг яах гэж байгаа нэг төр яг ямар шийдвэр гаргах гэж байгаа юм бэ гэдгийг ингээ мэдэгдэхгүй, харанхуй ирээдүйн юм бүрхэг байгаа учраас бизнесийнхээ үйл ажиллагааг ч гэсэн зоригтой хийж чадахгүй байна гэж бид нар үзэж байгаа. Тэгэхээр ажил эрхлэлтийг нэмэгдүүлэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих энэ үндсэн ажиллаа бол одоо маш хангалттай хийсэн. Тэгэхээр таны яриг сонсохоор маш харамсалтай л байна л да. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бол нийслэлийн иргэдийг төлөөлж гол байгууллага, одоо нийслэлийн эрх барих дээд байгууллага шүү дээ. Тэгэхээр одоо тухайлбал та бүхний гаргасан шийдвэр тунхагийн чанартай байлаа гэж энэ жижиг дунд үйлдвэрлэлийн нэгж төгрөг зарцуулагдсангүй гэж шүү дээ. Тэгэхээр энийг та жоохон дэлгэрүүлээч. Би одоо бүр гайхаад үнэхээр ойлгохгүй л байна л да. Яагаад ийм байж болох юм? 3 жилийн хугацаа. Захиргааны ерөнхий хуулийн нэмэлт өөрчлөлт, зөрчлийн тухай хууль гэдэг хэд хэдэн хуульд бол одоогийн парламент бол өөрчлөлт хийсэн юм аа. Захиргааны одоо зөрчлийн тухай хууль гэж алдартай хуулийг өргөн барьсан. За энэ хуулийн дээр бол ер нь хууль зөрчүүл яах юм, зөрчихгүй л яах юм бэ гэдэг санкцийнх нь буюу тэр заалтуудыг оруулж өгсөн. Тэгэхээр тэр хуулийн дээр бол орон нутгийн иргэдийн хурлаас гарсан шийдвэр ер нь эрх зүйн үйлчлэлт нь ямар байх юм бэ гэдгийг ойлгомжгүй тусгагдсан байхгүй юу? Яг энэний бодит илрэл өнөөдөр дугаарын зохицуулалтаар одоо явдаггүй өдөр цагдаа торох уугүй юу гэдэг бол маш ойлгомжгүй болцсон. Өөрөөр хэлэх юм бол ийм өдрүүдэд ийм дугаартай машин явахгүй гэдгийг нийслэлийн иргэдийн хурал тогтоол хэлбэрээр гаргаж болж байна. Гэтэл тэр тогтоол биелэхгүй л яах вэ? Биелүүл яах вэ гэдэг зохицуулалт нь байхгүй байгаа юм л да. Өөрөөр хэлэх юм бол улсын их хурал засгийн газар нийслэл нэг нам эрх барьж байгаа боловч огт үйл ажиллагаа нь уялдахгүй байгаа. Нийслэлийн иргэдийн хурал гэж нэг тусдаа хурал хуралдаад байдаг. Нийслэлийн засаг дарга тэнд нэг юм бодож ажиллаад байдаг. Засгийн газар тэнд нь өөр юм бодож ажиллаад байдаг. Улсын их хурал нэг өөр юм яриад байдаг. Энэ байдлаас болоод гол хохирогчд нь бизнес эрхлэгчид нийслэлийн иргэд болж хувирчаад байгаа юм л да. Тэгэхээр засгийн газар нийслэлийн төвшөнд бол энэ эрх зүйн зохицуулалтаа нэг болгож иргэдтэй ойлгомжтой болгох энэ ажлыг бол нэн яаралтай хийгээч гэд бид нар бол хууль зүйн яам руу 2 удаа нийслэлийн иргэдийн хуралдах арц намын бүлгээс хамтарсан ажлын хэсэгт бол нийслэлчүүдийн төлөөллийг оруулъя гэдэг саналыг бол хөргүүлсэн. За албан тоотын хариу юу гэж ирдэг вэ гэхээр хууль зүйн яамн дээр бол ажлын хэсэг гарсан. Ажиллаж байгаа.
тун удахгүй хуулийн зохицуулалт нэмэлт өөрчлөлтийг бол улсын хурлаар орж шийдүүлнэ. Та нарын гаргаж байгаа санал бол зөв зүйтэй санал байна гэдэг л ийм хариу ирдэг. Тэгэхээр бид юу гэж ойлгодог вөхөр одоо хууль зүйн яамн дээр салбар одоо хуулийн зохицуулалт дээр ажлын хэсгүүд нь гарч байгаа юм байна гэж ойлгодог. Хууль өргөн баригдах юм байна гэж ойлгодог, харамсалтай нь өргөн баригддаггүй л дээ. Аха. За яалтчгүй би таны хэлж байгаа та бас зарим нэг талаар санал нэг л байна л да. Тухайлбал үйл ажиллагааны чиглэл нь нэг биш тийм ээ. Тэнд нэг дарга наран шаардлагын газар байгуулна гэж яваад л тэнд нэг ерөнхий сайд өөр нэг зүйл ярьж яваад л иргэдийн төлөөлөгчд нь тэнд хуралдах гэж нэг ядаад л нэг иймэрхүү нэг салан назгаа хідэн тийшээ харсан нэг тийм байдал анзаарагдаад байна л да. Ер нь иргэд бол үнийг бол маш сайн мэдчихэл байгаа бах. Тэгэхээр энэний гол шалтгаан нь юу байна? Яагаад энэ эрх баригч намын бодлого нэг газараа зангилагдахгүй байгаа юм бэ? Уул нь энд чинь мөрийн хөтөлбөр гэдэг нэг зүйл байж байгаа ш. Засаг даргын мөрийн хөтөлбөр гэж бас байж байна. Одоо зүгээр энд улс төрийн ямар нэгэн намыг одоо учиргүй буруутгах гэхээс илүү ерөөсөө энэ Монголд улс төрийн соёл гэдэг зүйл байхгүй байна. Улс төрийн соёл гэдэг бол ялсан нам нь өөрийнхөө мөрийн хөтөлбөр буюу иргэдэд амлаж исэн тэр амлалтынхаа хүрээнд үйл ажиллагаа явуулна гэдгээ тэр намын одоо гишүүн болгон ойлгож авах хэрэгтэй. Сөрөг хүчин бол энэ юмээ биелүүлж чадж гин үгүй гэдэг дээр иргэдтэйгээ хамт хэвлэл мэдээлэлтэй хамт бодтой дүгнэлтээ өгөл явж явах учиртай. Гэтэл бол гарсан дарга болгоно өөрсдийнхөө бодлоор яриад байгаа байхгүй юу? Өнөөдөр нэг намын одоо хоёр засаг дарга үзэж нийслэл Улаанбаатар хот маань нэг засаг дарга нь гарч ирээд Улаанбаатар хотод гэрэлт гудамж байгуулна гэд нийслэлийн төсвийн хөрөнгөөр 900 сая төгрөг үрээд гудамж байгуулсан. Дараа нь гарсан засаг дарга бол энэ гудамж бол буруу юм байна. Энийг зогсооно гэж зогсоочж байгаа. Энэ болгонд яаж ийм вөхөр татвар төлөгчдийн мөнгө бол зүгээр л үргэлдэж байгаа байхгүй. Зүгээр л урсж байгаа байхгүй. Юу хэлэх гээд энэ вөхөр нэг намын хүмүүс солигдож болно. Гэхдээ нэг үзэл баримтлал, нэг зарчим, нэг дүрм, нэг мөрийн хөтөлбөрийн дор нэгдэх шаардлага байгаа байхгүй. Эннээс болж хэн хохирдог вөхөр хэн нэг нам хохироод байгаа юм биш. Өөрөөр хэлэх юм бол иргэдийн татвар төлөгчдийн мөнгө очих ёстой хөрөнгө оруулалт болд очихгүй дарга нарын ийм бодол сэтгэлийн хөдөлгөөнөөр гаргасан шийдвэр тэр тунхагийг биелүүлэх гэдэг ийм л зүйл болж хувирч байгаа. Төсвийн мөнгө бол. Яг үнэ. Тэгэхээр нөө бодлогын залгамж халгаа гэдэг зүйл байхгүй, төрийн ажлын залгамж гэдэг зүйлс байхгүй байхгүй. Би одоо сайн санаж байна. 2016 оны сонгуулийн өмнө танаа нам, ардчилсан нам баахан сайн нэртэй хөтөлбөрөд хэрэгжүүлсэн тийм ээ. Сайн хашаа гих мэт. За тэгээ гэр орооллын дахин төлөвлөлт гэл маш том ажил өрнөсөн. За энэ бол үнэхээр иргэдийн асуудал мөн үү? Мөн л байсан шүү дээ. Тухайн үед асуудал мөн байсан. Гэр хорооллыг бид нар төлөвлөх ёстой, орон сууцч болох ёстой гэх мэтэр. Өнөөдөр чинь энэ асуудал байж лээ шүү дээ. Тэгтэл ажил нь бол явсангүй. Монгол ардын нам гарч ирээд тэр гэр орооллын дахин төлөвлөлтийн ажил яаж замгарсныг та дөрвөн жишээгээр ярьлаа. Тэгтэл зөвхөн Монгол ардын нам, ардчилсан нам хоёрын дунд бодлогын ийм залгамж халаагаа авч явдаггүй байдлаас гадна нэг намын дарга нар солигдохдоо хүртэл нэгнийхээ хийжсэн ажлыг үргэлжлүүлдэг. Асуудал тэрүүгээр зогсдгүй, асуудал нь байсаар байхад яагаад улс төрчд ийм харлага юм бэ гэдэгт л бас хариулт авмаар байгаа юм. Та юу гэж боддог вэ? Яаж энийг арилгах юм? Мэдээж энийг арилгахын тулд хариуцлагын тогтолцоо их ойлгомжтой болгох хэрэгтэй байгаамаа. Хариуцлагын тогтолцоо. Ер нь бол хариуцлагын тогтолцоо гэдэг бол дараагийн сонгуулиар энийг сонгохгүй байх гэдэг бол хариуцлага биш. Монголын төрд татвар төлөгчдийн өмнө ер нь энэ хөгжил дэвшлийг урагш нь ахиулах тэр хугацааг хойшлуулсан буруу шийдвэр гаргаж байгаа хүмүүст бол маш оновчтой хариуцлага оногдуулж явах хэрэгтэй юм шиг байна. Ер нь бол би нэг том философч үгийг сонсч ирсэн. 4 жил хөгжүүлэхгүй 10 жил ухраасан тэр хөгжлийн бодлогыг дараагийн үе нөхөхийн тулд бол маш их хугацаа зарцуулдаг гэсэн санаа хэлэх гээд байгаа юм л да. Энэ юу хэлэх гээд нөхөр өнөөдөр бид нар энэ 3 жилийн хугацаанд Улаанбаатар хотын ядаж тулгамдж байгаа хоёр асуудлыг шийдчих боломжтой хугацаан дээр хоёр засаг даргыг хэн байх вэ гэдэг маргалцсаар байгаа энэ 3 жилийг үдэж ийн л дардаа орхиж байна. Энэ юу вэ гэхээр энэний хохирол бол зөвхөн энэ 4 жилээр хязгаарлагдахгүй магадгүй дараагийн 4 жил тэрний дараагийн 4 жилд нөхөж баршгүй тийм хохирол бий болдго юм байна л да. Энэ өөрөө юу вэ гэхээр улс төрийн нэгдүгээр соёл байхгүй байгаа. Улс төрийн хариуцлага гэдэг юм байхгүй байна. Дээрээс нь нөгөө намууд их төлөвшөж соёлтой болох шаардлага байна, тийм ээ. Буруу шийдвэр гаргаж байгаа хүнээ дахин одоо энэ хариуцлагатай албан тушаалаар авчих үгүй юу гэдэг дээр. Дээрээс нь иргэд илүү их одоо мэдээлэл нь бодтой байх хэрэгтэй. Хэвлэл мэдээлэл ч гэсэн илүү их аналитик болох юм шаардлагууд бол тал талтай үүсэж байна. Энэ бол ямар нэгэн улс төрчих сэдв биш ээ. Үнэхээр энэ улс орны нийслэлийн эрх ашиг гэдэг бол нэгдүгээрт байдаг. Энэ
тэр нийслэлчүүд бол энэ 45 хүнээр дамжуулаад өөрсдийнхөө одоо бүрдүүлж байгаа тэр төсвийг биднэрт үйлчлэгээ болгож өгөөч. Тэр хуваарлтын эрхийг л биднэрт төр өгсөн байхгүй. Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг бол иргэний төлөөлөл. Одоо байгаа энэ төсвөөр нийслэл тулгамдсан ямар асуудлыг энэ жилдээ хийх үү, хойдон жил хийх үү гэдэг тэр шийдвэрийг гаргах эрхийг 4 жилийн хугацаагаар биднэрт төр зээлдүүлсэн хүмүүс байхгүй. Тэгэхээр энэ хүмүүс нь ийм хариуцлагагүй магадгүй тэр энэ хүмүүсээ сонгогдсон засаг дарга одоо гүйцэтгэж байгаа засаг дарга өөрөө их санаачлаггүй тийм улс төрийн ийм одоо оноо авах зорилгоор ажиллахаар л буруутаад байгаа. Тэгэхээр хоёрдугаар үндсэн зүйл би юу хэлэх гээд байна нөхөр бүх юмыг таалагдах, иргэдэд таалагдах, оноо авах зорилгоор явхаар үндсэн нөгөө концепц гэдэг зүйл чинь алдагдаж эхэлдэг юм байна. Сүүлийн 3 жилийн энэ ер нь улсын хурал нийслэлийн түвшинд яригдж байгаа энэ улс төрийн өнгө аясыг харахаар бүх юм яавал иргэнээс таалагдах уу гэдэг бодлоор тарих толгойн ажиллахаар нэг үндсэн хөгжлийн бодлого судалгаа шинжилгээ гэдэг зүйл чинь 3 дугаар 4 дугаарт болчиход байгаа юм л да. Тэгэхээр альва шийдвэр нэг судалгаатай зөв одоо судалгаатай, шийдэлтэй, сайтар олон талаас нь тунгаан ботсон, мэрэгжлийн хүмүүс оролцсон, иргэдийн төлөөл оролцсон байдлаар ийм нухацтай шийдвэр гаргах энэ улс төрийн соёл, энэ процедур, шийдвэр гаргадаг процедурыг л зөв болгох шаардлага байна л гэж хэлэх гээд. Яаж зөв болох вэ? Тэгэхээр одоо тавчхондоо хэлэхэд ер нь зүгээр гаргаж байгаа шийдвэр болгоныг яаж гаргах вэ гэдгийг магадгүй хуульчилж болно. Одоо чинь иргэдийн хурлын дэг гэдэг байна шүү дээ. Иргэдийн хурлын дэг яг үүнтэй адилхан гаргаж байгаа шийдвэр ямар байгууллагаар заавал дамжих юм бэ, санал авах юм бэ гэдгийг бид нэр бас илүү нарийн хуульчилж болох юм байна. Жишээ нь одоо зүгээр дэгэн дээр бол хуулийн дээр бол байдаг зүйл байгаад байгаа юм л да. Иргэдээ санал аавна, мэрэгжлийн хүмүүсээ санал аавна. Энэ зүйлийг л одоо тийм одоо юу байдгийг дээ нэм халтуурдах маягаар хийгээд байгаа байхгүй юу? Тэр ажлаа хийхгүйгээр тэдэн хүнээ санал аавна. Тэдэн нийслэлийн иргэн одоо энэнийг зөвшөөрөхгүй бол дахин хилцнэ ч гэх юм уу. Энэ шийдвэр гаргах процедурыг бид нэр илүү нарийн дахиж тодорхойлох шаардлага үүсэж байна. Тэгэхгүй бол нэг хүн тамга өгчдөг тэр тамгатай хүн бол тухайн үед очиод сэтгэл нь хөдлөл за энд ийм барина. Энэ тийм барина гэж хэлцдэг. Тэр улс төрчийн гарч байгаа сэтгэл хөдлөлийн үг болгоно өөрөө хариуцлагатай байдаг учраас тэр биелэх шаардлага үүсдэг. Тэрнийгээ биелүүлэхгүй болохоор хэвлэл мэдээлэлээр та худлаа хэлсэн гэдээ хэлнэ шүү дээ. Тэгэхээр худлаа хэлэхгүй бол нөгөөдгөө хүчээр хийдэг. Тэгээд тэр нь үр ашиггүй байдаг. Тэгээд тэр нь төсвийн мөнгийг л үрдэг байхгүй юу? Иннээс л бид нэр сэргийлж чадах юм бол Монгол улс бол маш их төсвийг хэмнэх энэ боломж байна л гэж хэлэх гээд байна. Төсвийн мөнгө үрдэг тийм жишээ олон л байна л да. За өнгөрсөн 2016 онд танаа нам нийслэлийн иргэдийн урд олон хуваахта хийсэн төсвийн мөнгө үрсэн жишээнүүд ч бас цөөнгөл байна л да. За саяхан тод мэдээллийн хөтөлбөрөөр усан хөшигний асуудал, сэлб тойрсон тохичлтын асуудлаар сурвалжлага бэлтгэсэн. Харамсалтай нь маш олон тэрбум төгрөг зарсан мөртлөө одоо тэнд ямар ч тохичлт алга хогийн цэг олжил хуурсан байна л да. Тэгэхээр эргээд ийм зүйл дээр ямар хариуцлага тооцох хэрэгтэй вэ? Энэ дээр зүгээр ардчилсан нам Монгол ардын нам гэлтгүү. Бидний татрын мөнгө тэнд дурсаад шүү. Тэг төрөвчийнхээ хэлсэн зүйлийг л би арай өөр байдлаар хэлэх гээд байгаа юм л да. Зөвхөн хариуцлага гэдэг бол нэг намыг нэг намаар солихоор явдаггүй юм байна. Нөгөө нам нь гарч ирээд ийм байдалтай байна шүү дээ. Тэгэхээр тухайн шийдвэрийг үнэхээр одоо иргэдэд тохиролтой ямар ч үр ашиггүй тэр шийдвэр гаргасан хүнтэй буцаж хариуцлага тооцдог горимыг их ойлгомжтой болгоё. Иргэд ч гэсэн энэ дээр их ойлгомжтой хандаж, хэвлэл мэдээлэл ч гэсэн их ойлгомжтой хандах хэрэгтэй байна л да. Тэгэхгүй бол за энэ хүн бол буруу шийдвэр гаргаж дараагийн сонгуулиар сонгохгүй гэж бодох нь бол арай тийм одоо юу гэдэг юм бэ? Хариуцлага биш байна. Хариуцлага биш байна. Тэр үнийг зүгээр л нэг удаа сонгоогүй л хэлбэр болж байгаа байхгүй юу? Яг үүнтэй адилхан сэлб голын тохичлтын асуудлаар маш олон жил энэ дээр төсөв тавьж олон удаагийн ийм хариуцлагагүй үйлдэл гарсан байдаг. Ер нь сэлб гол, туул голыг тогтчлттой болгоно, ногоон байгууламжийн нэмн, ундаг дугуйн замтай болгоно, иргэд маань ахмадууд маань, залуучууд маань тэнд одоо чөлөө цагаа өнгөрүүлнэ гэж олон улс төрч амласан байдаг. Бид нарыг ажил авахаас өмнө энэ дээр тодорхой хэмжээний мөнгө төсвийг үрсэн байдаг. Тэр компаниуд олдохгүй одоо хууль шүүхийн байгууллагаар явж байгаа ийм олон жишээ байгаа. Бүр том жишээ хэлэх юм бол одоо энэ сайжруулсан түвшний үйлдвэрүүдээр тендерт нь ялсан 11 тэрбум төгрөгийг тендерт ялсан компани нь технологийн горим алдаад ямар ч бүтээгдэхүүн гаргах боломжгүй болсон юм үйлдвэр байгаа байхгүй юу. Тэгээ энэ үйлдвэрийг хийх, оруулж ирэх одоо шийдвэр гаргасан тэр хүмүүстээ хариуцлага тооцооч гэж бид нар иргэдийн хурал дээр байнга ярьдаг. Тэгээ мэдээж иргэдийн хурлын нөгөө яг эрх хэмжээний асуудал бас биш болохоор
Таксигээд өнгөрчөөд. Хууль хяналтын байгууллага төгсчих болдгүй юм уу? Хууль хяналтын байгууллагаар явдаг юм байна. Ер нь нөгөө л яваад байгаа юм байна. Тэгэл хууль хяналтын байгууллага ч нөгөө давд заалдна, хэрэгэн дахин задарна гэдэг ингээ яваад байдаг юм байна л да. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэхээр ер нь тэр хариуцлагагүй хүмүүст бол одоо маш өндөр түвшний хариуцлага оногдуулах шаардлага байна л гэж хэлэх гээд байна. Аа. Яалтчгүй нэг сүүлийн 10 жил ингээл иргэдийнхаа сайхан мөрөөдөл дээр л тоглосоор байгаа л улс төрчд өдийг хүрлээлдээ хийсэн зүйл, амжуулсан зүйл чинь их алга. За энэ 2018 19 оны нийслэлийн төсөв нэлээд өндөр батлагдсан. Түүхэндээ анх удаа нэг их найдын төсөв батлагдсан гэдэг мэдээлэл үнэн үү? Тэгэхээр энэ төсвийн онцлог яг юу вэ байсан бэ? Энийг бас нэг хэлж өгөөч. Нийслэл Улаанбаатар хот дүүргүүдтэйгээ нийлээд нэг их найд төгрөг орчин төгрөгийн төсөвтэй болсон 2019 онд. Өөрөөр хэлэх юм бол одоо байгаа эрх барьж байгаа нам төр засаг төсвийн мөнгөөр бол нэг дутхааргүй хэмжээний төсөв мөнгөтэй. Энэний 80-ад орчим хувийг бол татвар төлөгчд бүрдүүлж идэг л да. Одоо аж ахуйн нэгжийн орлогын татвар, хүн амын орлогын татвар гэдээ маш олон татваруудаар бүрдэж байгаа. Тэгээ энэ төсвийн гол онцлог бол энэ жил юу байна вэ гэхээр бид нар төсвийн ажил дээр хамгийн чухал ажил юу юм бэ гэдгийг эренбилээчээгээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль батлагдсан юм. Тэр хуулиар яах вэ гэхээр энэ жил хийх ёстой бүх ажлыг бол хийх боломжгүй тийм ээ. Яг энэ жилийн хэмжээнд цаг хугацааны явд 2019 онд ийм дөрвөн ажилд хөрөнгө оруулалтаа хийгээч. Бусад ажлаа нэг жил хойш нь тавиач гэдэг ч юм уу. Нэг ийм хөрөнгө оруулалтын эренб дарааллыг бол гаргах шаардлага байдаг. За харамсалтай нь бол ингээд нөгөө эхийн нийцээж туглын тураахгүй гэдэг шиг бүх юмд ингээд нэг жижиг төсөв өгөөд энэ жилийн төсөв бол ингээд нэг үр ашиггүй маягтай зарцуулагдаж байгаа. Зарцуулагдах шинжтэй байна л да. За бид нар бол ямар санал гаргасан бэ гэхээр нэн тэргүнд Улаанбаатар хотын хүн амын чинь олонх нь 65%, 70% нь үйлчлүүлж байгаа нийтийн тээврээ шинжилье. Нийтийн тээврийн парк шинжилтээр зөрөгтэй шинжил хий. 1. 2. Гэр хорооллын дахин төлөвлөлтөө шийдээ. Энэ нь суур асуудал. Суур асуудал гэдэг нь хөрсний бохирдол, агаарын бохирдол, орчны бохирдлыг бууруулна. Энэ дахин төлөвлөлтийг дагаад юу болох вэ гэхээр амьдрах орчин сайжирна, нэмээд ажлын байр нэмэгдэнэ. Барилгын салбарт түүнийг дагсан маш олон одоо бизнесийн одоо үйл ажиллагаанууд сэргэнэ. Өнөөдөр одоо төр засаг шийдвэр нь үр дүнтэй байхын тулд тэр ховийн хөвшлийн дэмжлэг хамтын ажиллагаа бол чухал байдаг. Ингээ иргэд ажлын байртаа болно. Хоёр дахь гол юмээ таа бүхэн маань энэ гэр хорооллын дахин төлөвлөлтөн дээр чиглүүлээч. Биднэрт өнөөдөр 96 тэрбум төгрөгээр хотын захиргааны байшин барих нь чухал уу? 96 тэрбум төгрөгийг тэр 24 байршилд эхэлсэн дахин төлөвлөлтийн инженерийн шугам сүлжээрээ өгөх нь чухал уу гэдэг ийм сонголт байна. Тэгэхээр та бүхэн энэ 24 байршилд үндсэндээ дахин төлөвлөлт дуусгах юм бол 86 мянган яндан зөөрөх гээд байна. 86 айл өрх орон сууцтай болох гээд байна. Орон байрныхаа нөхцөлийг сайжруулах гээд байна. Зөвхөн Улаанбаатар хотын дарга нар суудаг ордныг 96 тэрбумаар төгрөгээр барина гэдэг бол үнэхээр одоо төсөөлшгүй буруу шийдвэр юм а гэдэг жагсаалыг хүртэл бид нар гадаа хийсэн шүү дээ. Тэгээ өнөөдөр бол энэ төсвөөр 96 тэрбум төгрөгийг хотын захиргааг одоо хаан уул дүүрэгт барих гэж. За хоёрдугаар 7.5 тэрбум төгрөгээр сонгон хайрхан дүүргийн захиргааг барих гэж. Гин ч одоо дарга нар өөрсдийнхөө офист ингэж их анхаардаг. Тэр барилга нь маш хурдан баригддаг. Гэтэл сургууль болохоор уддаг. Одоо бид нар бүгдээрээ мэдж байгаа түлэнхийн имлэг хэр олон жил болж байгааг мэдж байгаа. 3 дугаар төрхийн асуудлыг мэдж байгаа. Тийм ээ, гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлууд зарим нь яаж удаж байгааг мэдж байгаа. Энэ ажлууд нь саатаад байдаг, удаад байдаг, төсвгүй гэж хэлдэг. Дарга нарын ордон барихаар төсөвтэй болдог. Тэгээ би зарим шийдвэр дээр эргэлздэг, өчигдөр хүртэл гайхчихлаа байсан. Итгэлийн зээл өгнө л гэдэг. Хүүхдийн мөнгийг нэм гэхээр олон улсын валютын сан зөвшөөрөхгүй байна гэдэг. Гэхдээ багш нарын цалин нэм гэхээр олон улсын валютын сан зөвшөөрөхгүй байна гэдэг. А иргэн болгонд итгэлийн зээл өгнө гэсэн. 40 тэрбум төгрөг. Тэр нь олон улсын валютын сан зөвшөөрсөн юм уу, зөвшөөрөөгүй юм уу, бөөмөд ингээд нэг юм логикийн асар их зөрчилтэй зүйлүүдийг л одоо ярьж хийх гээд байгаа. Энэ үндсэндээ дотроо яг юу хийх үү, эхэлж юу хийх үү гэдэг энэ эренб дарааллаа долонх маань ойлгоогүй байна л гэж үзээд байгаа. Төсвүүдээр одоо жишээлбэл хотын захиргааг 90 гаруй тэрбумаар барина, сонгон хайрхан дүүрэгт бас тийм гоё ордон барина гэдгийг мэдээж олон хороо хүч төрөөр л баталсан юм байна гэж ойлголоо тийм үү. Тэгээ олон хороо төрөө энэ төсөв батлах хуралдаа маань олонхын саналаар ингээд конфт орж явдаг. Тэр олон хороо төрөөд энийг бол баталчихсан. Хотын захиргааны байрыг шинэ засаг дараа гарчээд ер нь энэ хотын захиргааг ийшээ нүглэх нь зөв ч юм уу, буруу ч юм уу дахиад асууя гэдэг нэг зүйл яриад тах шиг гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо бүр хотын захиргаач тийшээ нүүхэ болж байгаа юм уу?
Яг тийм одоо би шинэ засаг даргыг бол Улаанбаатар хотын захиргааг судалж үзэх ёстой гэдэг зүйл ярьсан. нүүхийг бол хоригл зайлшгүй шаардлагатай ажил биш ээ гэж хэлэх болов яг ийм шийдвэр гаргах болов нөгөө дараагийн төсвүүдээр энийг өргөн барих болов сая төсвийн тодтгол хийсэн шүү дээ. Энэ төсвийн тодтгол дээр ийм зүйлийг өргөн барих болов гэж гордож ирсэн. Энийг бас хийчихээсэ тийм ээ. Гэр хорооллын дахин төлөвлөлтөнд энэ тодорхой хэмжээний төсөв зарцуулъя. Нийтийн тээврийн парк шинжилгээ. Улаанбаатар хотын иргэд маань яагаад ийм эвдэрхий хөөчин автобусанд тийм ээ явах хэрэгтэй юм бэ? Нэг арай нэг шинэлэг сайхан тухлаг ийм унаатай болгоё гэдэг ийм сайхан шийдвэр гаргах чухалгаа хүлээжсэн. Харамсалтай нь тэгээгүй. Нөгөө байсан нь баг баригдаад дуусчих шүү дээ. Харамсалтай нь юу оруулж ирсэн бэ гэхээр одоо ерөөсөө 1 тэрбум төгрөг 999 сая төгрөгийг нэмэгдүүлэх төсөв оруулж ирсэн. Энэ маань юу юм бэ гэхээр 2 агентлаг шинээр нэмж байгуулъя. 12 агентлагийн нэрийг өөрчилсөн. Тэгээд тэр камер 68 орон тоо нэмсэн. 68 орон тоо нэмээд 999 сая төгрөгийг одоо энэ хүмүүсийн цалин, хангамж, нийгмийн даатгал зарцуулъя. Энийг одоо дэмжиж өгөөч гэдэг тогтоодын төслийг өргөн барьж байгаа. 1 тэрбум төгрөг өөрөөр хэлэх юм бол дарга нарын төсөв гэсэн үг. Энээс ямар ашиг гарах юм? Тэгээ энэ яаж ийм нөхөр орон тоо яаж ийм нөхөр хуучин 4 орлогч байсан бол 6 орлогч дарга. Үүнийг дагаад 6 туслах, 6 жолооч, 3 зөвлөх, тэгээ тамгын дарга, тэгээ шуурхаа алба хариуцсан дарга гэд нийт 12 дарга одоо ажиллаж байна л да. Хилцээний даргын дээр. Тэгээ хилцээ агентлагийн дарганаар ярьж байна. Энэ 12 даргийнхаа хэнийг нүгэнд орох юм бэ? 12-уулаа нэг чиг янз бүрийн ийм үүрэг даалгавар өгч байна. Тэгээ одоо 12 даргатай хүн бол ажил хийх боломжгүй л дээ. Тэгэхээр би юу хэлэх гээд энэ нөхөр энд ямар нэгэн одоо ус төржилт хийх гээгүй юм аа. Энэ 4 жилийн дараа бид нар бие биенээ бодиттой үнэлэхэд их хүндрэлтэй байдал бий болчиход байгаа юм л да. Монгол Улсын төрийн албаны хуулиар 54-ийн 1-т юу заасан байдаг вэхээр төсвийн ерөнхийлөн захирагч доор байгаа агентлагийн дарга нартайгаа гүйцэтгэлийн төлөвлөгөө гэдгийг оных нь баталдаг. Тэр камер лөө. Ямар ч компани яадаг вэхээр энэ өөрөөр хэлэх юм бол жилийнхээ төлөвлөгөөг баталдаг, батлуулдаг менежерүүд нь. Би энэ жил ийм хийнэ гэх. Тэгэхээр жилийн эцэс тэр маань сайн болж муу болж гэд үнэлүүлдэг. Гэтэл энэ хагас жилийн хугацаанд энийг баталсангүй. Тэгэхээр одоо агентлаг хэлтсийн дарга нар маань яах вэхээр энэ жил нэгдүгээрт юу хийх нь ойлгомжгүй. Энэ хүмүүсийг яаж дүгнэх нь ойлгомжгүй. Яг ийм байдалтай өнөөдөр Улаанбаатар хот мод байна. Шулуухандаа хэлэхэд бол тэнд бол нэг алба өрөөнд хүмүүс суугаад байх шиг байна. Ажил бол явахгүй байна. Иргэдэд бол их ойлгомжгүй хариулт ирж байна. Манайх одоо газрынхаа гэрчлэгийг өөрчлөмөр байна. Манайх барилгынхаа ажлыг эхлэмээр байна гэхээр газрын албаны нэр өөрчлөгдөж байгаа учраас тамга тэмдэг нь гараагүй байна гэдэг хариултыг 1 сар хэллээ. Өөрөөр хэлэх юм бол 12 агентлагийн нэрийг солилцсонтой холбогдуулаад 12 тамга өөрчлөгдөж байгаа. 12 тэмдэг өөрчлөгдөж байгаа. 12 агентлагийн бланкууд өөрчлөгдөж байгаа. 12 агентлагийн тэр бүх тэмдэглэгээнүүд өөрчлөгдөн. Энийг дагаад зардал гарна. Энийг дагаад тодорхойгүй байдал үүснэ. Шулуухан хэлэх юм бол төрийн нийслэлийн үйлчилгээ гацж байгаа, тасалдж байгаа. Тэгэхээр төрийн энэ үйлчилгээг бид нэр бол тасалдуулж үнэхээр болохгүй бүр илүү сайжруулах хэрэгтэй хүмүүс ч ингэ тасалж болж байгаа. Ийм учраас би одоо нийслэлийн засаг даргад нийслэлийн иргэдийн хурал дээр ч гэсэн манай бүлэг нэг хаяа нэг ийм ус төрийн шинжтэй ч юм шиг ийм яриад иргэд маань ус төрчж гин гэж ойлгоод байдаг. Гэтэл бол яг үнэндээ энэ ажлуудаа шийдээч гэдэг ийм ажил хэргийн санал шаардлагуудыг хөргүүлээд байгаа. Энд гэхдээ ямар нэг тийм хонжоо байж ижил ийм шийдвэр гаргана үстэй юм ч одоо юу гэж тайлбарлаж та нараар батлуулсан юм бэ? Жишээ нь агаарын бохирдлыг бууруулах газар нэрийг агаарын бохирдолтой тэмцэх газар болгоод өөрчилж байгаа. Тэгэхээр төрийн албаны хуулиар агентлагийн нэр өөрчлөгдсөн учраас одоо байгаа агентлагийн даргыг үүрэг гүйцэтгэж болгочихж байгаа. Тэгэхээр энэ хоёр нэр нь өөрчлөгдсөн 12 агентлаг гэдэг бол одоогийн нийслэлийн засаг даргад бол таалагдаагүй 12 агентлаг байхгүй юу? Тэгэхээр шууд төрийн албаны хуулиар энийг чинь халчих болохгүй учраас шулуухандаа хэлэхэд төрийн албаны хуулинд байдаг зарим заалтуудыг ашиглаж байгаа нэрийг өөрчилж байгаа. Тэгэхээр агаарын бохирдлыг бууруулах газар, агаарын бохирдолтой тэмцэх газар хоёрын хооронд нэр томьёоны өвчнөх ялгаа байхгүй байхгүй. Бууруулах гэдгийг тэмцэх болгочихж байгаа. Тэгэхээр танай агентлагийн бол нэр өөрчлөгдсөн. Тэгэхээр одоо таны гэрээ бол өөрчлөгдөн, та үүрэг гүйцэтгэж болно гэдэг ийм л ойлголт өгч байгаа. Тэгэхээр энэ бүхний чинь цаана нөгөө өөрийн хүнээ тавих гэдэг л арга зүй. Өөрөөр хэлэх юм бол ерөөсөө л өөрийнхөө нөгөө шахааны хүмүүсийг өөрийнх нь ажилд одоо явж исэн, сонгуульд ажиллаж исэн ч юм уу тэр хүмүүсийг л албан тушаал тавихын тулд Монголын төрийн албаар ингэж л тоглож шүү дээ. Яг үнэ хэлэхэд. Тэгээ одоо байгаа энэ агентлагийн удирдлагууд нь ажиллаа өгч юм уу?
үгүй ч юм уу бүр юм тодорхойгүй урам зориггүй ирч хүчгүй болцсон байна. Үнэхээр энэ хүн муу ажиллаж байгаа бол тэр гэрээг нь хийгээд гэрээгийн дүгнээд чи иргэнд үйлчлэх ёстой ажлаа хийгээгүй байна гэд дүгнээд ажлыг нөгөөлөх ёстой. Би хариуцлага алдаж байгаа төрийн албан хаагчдыг бол солих дээр санал нэг байдаг. Гэтэл ийм замаар солино гэдэг бол нөгөө арай л одоо буруу жишийг тогтоох юмруу бол явж гэнэ гэж хэлэх гээд. Хотын шин даргын бусад үйл ажиллагааны талаар тавил. Одоогоор мэдээж цаг хугацаа арга болоогүй байна л да. Бас шууд дүгнэхэд. Хоёрдугаарт маш удаан байна. Хангалттай их бид нэр хүлээлттэй байгаа. Их удаан. Өдөр болгоно л нэг шийдвэр гаргал яваад байгаа шүү дээ. Шийдвэр мэдэгдэл одоо зурагтаар гарч байгаа тоо олон чухал биш шүү дээ. Ямар нэгэн асуудлыг суураараа шийдэгдээд тэр үр дүн гарах нь чухал. Нэг өнгөцгөн энэ ширээ эвдэрсэн байвал энийг нэг будгийн төрөхгүй чухал биш. Энэ ширээ удаан одоо эвдэрэхгүй байх тэр нөхцөл боломжийг бүрдүүлэх ажил дээр л анхаарч ажилласаа л гэж хүсэж байгаа. Тийм шаардлага бид нар өгөөд байгаа маа. Зүгээр нэг иргэн таалагдах шийдвэр бол чухал биш байна. Энэ бол одоо иргэд зөв байна гэж хэлээд дараа нь бол цаг хугацааны дараа бол мэддэг болчиход шүү дээ. Манай иргэд олон түмэн чинь бол маш ухаантай болсон байна. За энэ хүн бол нэг сонгуулийн юм хийхэндээ энэ хүн бол худлаа улс төрчж जैन энэ хүн бол нэг тийм одоо иргэн таалагдах гэсэн нэг зорилгоор юм ярьж байна гэдгийг ялгадаг болцсон. Тийм суур шийдэл бол ерөөсөй гарахгүй байгаа. За тэгвэл нөгөө талаас нь асууя л да. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ өнгөрсөн 3 жилд гаргасан чухал шийдвэр юу байна гэвэл та юуг онцлоо? Наад ч одоо маш хүндөвтөр сайн шийдвэр гэх юм уу? Юу ач холбогдолтой шийдвэр гэх юм уу? Юу гэдгийг иргэн дээлтэй шийдвэр гэх юм уу? Яг л тэгж бид нар бас асуудаг байхгүй юу? Бид ер нь яг энэ 4 жилийн хугацаанд 3 жилийн хугацаанд та нар минь яг олонх минь ямар асуудал оруулж ирвэ? За бид одоо иргэдийн хурал дээр маргалдаж болно. Гэхдээ ажил тойроод маргалдаж байгаа юм яг юу байна? Үжил бодол зөрж байгаа юм юу байна? Ийм шийдвэр байна уу гэхээр бас харагдахгүй байна. Дугаарын бид нар 2013 он дугаарын зохицуулт гэж шийдвэрийг шууд иргэдийн хурал дээр оруулж ирж байсан. 12 оны 8 сард 1-р эгээр нийтийн тээврийг явуулъя. Дугаарын хязгаарлалт бий болгоё. Шууд 20 тэрбум төгрөгийг төсвөдөр оруулах санал өгөөд нийтийн тээврийн парк шинжилгээг хийчихье. Гэх мэтлэн. За гэр хорооллын дахин төлөлтийг 24 байршил зэрэг эхлүүлье. Ийм журам боловсруулъя гэж журмын төсөл оруулж ирж байсан. Одоо яг ингээд Улаанбаатар хотод үлдэцтэй дөрөвтэй яг юу байна гэд хэлэхэд бол их хүндрэлтэй. Мэдээж хэрэг нэлээд хэдийн ийм нэг дэд хөтөлбөрүүдийг л баталсан. Одоо ногоон байгууламжийн стратеги төлөвлөгөөч гэх юм уу? Ийм дэд хөтөлбөрүүд бол баталсан. Монгол улсад одоо нийслэлд бол ер нь баталсан ийм цаас бол тутахгүй болон байна. Цаас бол их байна. Одоо ер нь тэрнийг тэгээд бид нэр шат шатандаа хэрэгжүүлэх л асуудал байна. Одоо төрийн албаны хуулийн дээр төрийн албанд орж байгаа хүнийг нэг хууль асуудаг биш тэр хөтөлбөрөө ядаж уншсан уу гэдгийг асуухгүй бол одоо уншиж дуусгааргүй их олон хөтөлбөртэй. Энийг сайжруулах хөтөлбөр, энийг сайжруулах хөтөлбөр тэрний нөгөө ажиллаж байгаа төрийн албаныхын зарим нэг нь мэдэхгүй, иргэд ч бүр мэдээлэлгүй тэгээд нэг юм цаас батлаад байдаг. Тэгэхээр тиймэрхүү цаасуудыг бол маш олноор баталсан. За бид нар ингээд нэг 4 жилийн хугацаатай л хэдэн үнийг иргэдийн хуралд улсын хуралд томилол явуулаад л байна л да. Тэгэл тэр хоорондоо хөөрхөн иргэдэн үнэнчээр ингээд татвараа төлөөлтөө за энэ хэдмэн бидний нөлөөт энэ шийдвэр гаргаж байгаа гэж явуулаа л. Тэгтэл тухайлбал нийслэлийн иргэдийн хурлын одоо хуралдаан боллоо гэхэд тэнд одоо цагтаа цуглаж гэнэ үгүй юу гэдэг байдлаас эхлэлтэй салан наазгай ирж байгаа гишүүдийн тоог харахаар цөөхөн хитгэн гарын 10 орнд багтахаар хүмүүс л одоо шийдвэр гаргаад тэнд сууж ин л да. Тэгээ энэ бүхнийг хараад үнэхээр итгэл төрөхгүй байна. Бидний хэн удирдах байна? Бид нар ер нь хэн саналаа өгчвөө? Энэ хүмүүс ер нь юм хийж чадах юм уу? Энэ хүмүүсийн гараас юм гарах уу гэдэг ийм бодол бол төрж ин л да нийслэлийн иргэний хувьд. Тэгэхээр яагаад одоо ийм байгаа юм бэ? Бид нараас сонголтыг авахдаа сайхан амлаад аваад явсан шүү дээ. Ажлаа хийхгүй юм бол тэнд очиж суухгүй юм бол яах гэж одоо сонгогдож байгаа юм бэ? Яах гэж улс төрийн намууд ийм хүмүүсээ бидний сонголтын өмнө авчирч тавиад байгаа юм гэдэг асуулт байна. Би манай бүлгийн зүгээс одоо жишээ нь иргэдийн хурлын төлөөлөгч хэн ажилдаа ирээд хэн ирэхгүй байгаагаа иргэд олон түмэндээ нээлттэй. Манай иргэдийн хурлын ажлын албаныхан тавиач гэдэг шаардлага хөргүүлээд байгаа. Энэ мэдээллээ хэвлэл мэдээллийг авъя гэд албан тоод өгөхөөр нийт төлөөлөгчдийн тэр мэдээллийг өгөхгүй байгаа. Ерөөсөө чуулгандаа ирдэггүй. Цагтаа эхэлдэггүй.
Гэхдээ энэ байдал чинь назгарч байна. Энэ бол хэн нэг нь намыг буруутгахаас илүү нийлээд энэ нийслэлийн иргэдэд орол ер нь энэ иргэд маань төрд итгэх итгэл үрээсээ байхгүй болчиход байна. Энийгээ дээшлүүлье. Дотроо хариуцлагатай байя. Нам улс төр гэхгүй. Хэн чуулганд ирж байгаа, хэн цагтаа ирж ирэхгүй байгаа. Тэр эртцэл зүгээр олон нийтэд ил тавьчих. Олон нийт тэрний чи хянаад аяанда шүүгээд өгнө. Энийгээ бол нуух шаардлагагүй гэдэг ийм ажил хэргийн саналыг бол тавьж байгаа. За хоёрдугаарт бол 100 жилийн түүхтэй энэ бас ирэх барьж байгаа нам наад захын одоо энэ төлөвшил цагаа барих төлөвшил бол байх ёстой л гэж би боддог. Нэг хурал 10 цагт зарласан бол 10 тал эхлүүлэхгүй бол тэгэл өглөө бүлгийн хурал нь хуралдаал байдаг. Ийм байдалтай байдаг. Тэгээ би одоо телевиз үзэгчдээс уучлал гуймаар байгаа байхгүй. Байнга л одоо би нэг ярихаараа тэр болохгүй байна, энэ болохгүй байна, эднэр ингэхгүй байна гэж ярьдаг. Сүүлдээ иргэд маань ч одоо бүр гайхаад энэ нөхөр одоо ардс намын нөхөр учраас ус төржөөд байна гэж бодоод байдаг. Би бол иргэдийн хурлын төлөөлөгчийн хувьд бол тэнд гарч байгаа мэдээллийг яг бодтой энэ журмын ингээд барьж ирээд иргэдтэй үнэн зөвөр мэдээлэх үүрэгтэй. Биднэрт бол эрх гэж юм байхгүй. Том үүрэг байгаа. Тэр үүрэг нь юу юм бэ гэхээр өнөөдөр нийслэлийн иргэдийн хурал дээр ийм шийдвэр гарлаа. Ийм шийдвэр гарах юм байна шүү. Та охин маань ажиллаа зохицуулаарай. Одоо нөгөө тэдний өдөр тог тасранчтай гэдэг шиг юм хэлж явах хэрэгтэй байхгүй. Тэр утгаараа хэлээд байгаа. Тэр болж байгаа юмных нь ихэнх дийлэнх нь болохгүй байгаа учраас болохгүйг нь хэлээд байгаа шүү. Тэгэхгүй бол одоо нөгөө улс төрчөөд байна гэдэг нүдээр бас хараад байдаг. За өчигдөр нэг үзэсгэлэн гарсан улсын хурал болон нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчд сонгогчдоо юу бэлгэлдэг вэ гэдэг. За тэнд бол сангийн байпраас эхлээл гурил будаа гэж 960 жилийн бэлгэлдэг юм байна. За энэ нь эргээд бас сонгогчдыг саналаа өгөхөд нь их бага хэмжээгээр нөлөөлдөг гэдэгтээ таач бас нарахгүй баг. Тэгэхээр таны хувьд иргэдийн хурлд 8 жил суусан. Сонгуулийн сурталчилгаагаар ямар байдлаар хийж ирсэн бэ? Ийм зүйл тарааж ирсэн үү? За яваа ер нь ном бол өгч ирсэн. Ер нь анх дөнгөж сонгогдохдоо би юу ч өгөхгүй гэж ярьдаг, одоо ярьж боддог байлаа. Тэгээс сүүлдээ бас энэ нэг уулзалтанд ирсэн хүмүүст нэг дурсгалын зөвлөө өгдөх нь зөв ч юм уу, буруу ч юм уу гэж боддог болсон. Тэгээ ядаж бас ном байвал зүгээр юм уу гэд. Тэгээ би энэ жилийн тухай сая би 12 дугаар ангийн төгсөгчтэй уулзсан. Тэгээ Монголын нууц товчоо гэдэг ном өгсөн л доо. За бас номоо ботсон. Бас утга учиртай юм өгөхгүй болохгүй шүү дээ. Тэр хүнтэй. Тэгээд Монголын нууц товчоогоо монгол хүн болгон уншиг. Тэр дундаа манай 12 дугаар анги төгсөж байгаа хүмүүс зарим Монгол сурна, зарим гадаадд сурна. Очихоор Монголын түүхийн талаар ярилцах болно. Тэгэхээр нэг бас юун төрөнд эхлээд нэг Монголынхоо түүхтэй болог гэд. Жишээ нь одоо би 72 дугаар сургууль дээр бол Монголын түүхийг дурсгасан. Энэ бол одоо нууц биш. Одоо өгөөгүй гэж хэлэхээр иргэд маань хэлнэ штэ. Баатархуу хаа та над нууц товчоо дурсгаа үзтэйгээ бодоо суучлаа. Энийг бол ерөөсөө хуульчлах хэрэгтэй. Би ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Зандаа хүүгийн инк болт даргатай санал нэг байна. Сонгогдсон төрийн түшээ, төрийн албаа хаагч сонгуулийн бус жилч хамаагүй одоо иргэдэд тийм бэлэг өгөхийг хориглох хэрэгтэй. Тэгэхгүй бол сонгуулийн жил хориглохоор одоо бүгдээрээ л мэдж байгаа л да энэ нууц биш. Энэ жил бол бөөн бэлэгсэлт болно. Бөөн бэлэгсэлт болно. Яагаад гэхээр нөгөө сонгуулийн өмнөх одоо жил мэлгээд ийм болдог. Тийм учраас энийг ер нь хориглчвал хин хиндэ балгүй. Иргэд маач бас нэг юм хүлээхгүй нөгөө улс төрчид ч гэсэн янз бүрийн бэлэгсэлт энэ төр гэхгүй байх. Энэ бол буруу зүйлээ л гэж би хувьдаа боддог. Тэгэхээр энэ хуулийн төслийг бол өргөн барих юм шиг байлаа. Ерөнхийлөгчийн зүгээс. Тэр би санал нэг байгаа. За төгсгөлд нэг зүйлийг тавч асууя. Таны хувьд 2 удаа иргэдийн хурлд суучлаа. Тэгэхээр хувь улс төрчийн карьер чинь цаашаага мэдээж иргэдийн хурлаар ингээ яваад тахгүй байх л та. Тэгэхээр танаа нам дотор сонгуульд одоо хэн өрсөлдгөө энэ тэрэ гэдэг сунгаа ихэлсэн байна уу? Өөрөө чи юу бодол юу вэ? 20 оны төлөвлөгөө. Тэгээд одоо хүн болгол нэг иргэд мэдэнтэй, нам мэдэнтэй гэж хариулаад ах шиг байдаг шүү дээ. Би боломж олцоогоороо тэгээд ажиллаа ахиулъя гэж бодож байгаа. Тэ. Боломж олцоогоор ажиллаа ахиулъя гэж бодож байгаа. Тэгээд шат чатан шийдвэр гардаг. Бүгд л мэдж байгаа. Гол асуудал нь эцсийн дүндээ нөгөө иргэд маань энэ хүн сонгогдсон тойрогтоо бас сонгогдоод байгаа тэр нийслэлийн иргэдийн хурал дээр хэр хариуцлагатай хандсан бэ гэдгийг аяндаа шүүнэлтэй. Тэр шүүлтүүр рүү харна. Хоёрдугаарт ер нь зүгээр залуу хүний хувьд би ингэж боддгийн. Заавал хүн бол ус төртөө ус төргөө одоо амьдрах тийм чадвартай байх хэрэгтэй. Тэгэл ус төрд орчоол гардаггүй, тавьж өгдөггүй,
тэндээсээ зүгдэл өөрийнх нь одоо бүр амьдрах ганц арга юм шиг ханддаг. Тэр хандлагатай бол би санал нэгддэггүй. Би хажуугаар нь өөрийнхөө одоо оюуны бизнесийг тийм ээ хичээл номоо заах, ном бичих энэ ажлаа бол орхитуулахгүй байна. Энэ ажлаа улам хийж байгаа. Цаашдаа би бас нэг ч ихсэн одоо хүмүүс сайхан бизнестэй өөрийн гэсэн орон зайтай болох энэ ажилд нь туслах өргөжүүлэл явж байгаа энэ ажлаа. Тэгэхээр миний хоёр дахь зүйл бол энэ улс төрд орж байгаа манай үе тэнгийн ч юм уу миний доод үеийн залуу байдаг. Тэгэхээр улс төргүүгээр амьдрчмаар улс төргүүл бол одоо болохгүй байгаа юм шиг тэр хандлага бол их буруу л гэж бодоод байгаа юм л та. Улс төрд хүн ажил авч чаддаг, бас өгч чаддаг. Тийм ээ. Тэгээ өөрийгөө бол хүн ер нь нэг 15 жилээр л хувийнхаа карьер төлөвөө харах хэрэгтэй. 15 жил тэр салбарт ажиллаж хаад ямар ч үр дүн гаргаагүй бол тэр салбарын буруу биш. Өөрөө зүгээр л яваад өгөх хэрэгтэй. Би одоо зүгээр хүн муулж байгаа юм биш шүү. Хамгийн олон жил хууль зүйн сайд хийчихсэн хүн манай хууль шүүхийн салбар болохгүй байна гэдээ ярих юм. Ерөөсөө хууль шүүхийн салбар руу шудрах биш байна гэдээ ярих юм. Хамгийн олон удаа их хурл сонгогдсон. Их хурлын даргыг өгсөн. Хууль зүйн сайдын хамгийн олон удаа өгсөн. Гэхдээ тэр хүн өөрийнхөө салбарыг тэгж ярихаар би гайхдаг байна. Би ирэх барьж байгаа тийм үү яг шийдвэр гаргаж хагаад одоо юу гэдгийг нэг 8 жил боллоо гэж ботход хэзээ ч тэгж ярьж болохгүй л гэдэг миний ухамсар байна. Энэ бол тэр салбарын буруу ш, хэн нэгний буруу ш, шулуухандаа баатархуу таны буруу гэж ойлгох. Тэгж л ойлгодог байх хэрэгтэй л гэж боддог. За баярлалаа таны ажил амжилт. За баярлалаа. Анхаарлаа үзэгчтэй баярлалаа. За монголчууд ярьсан энэ удаагийн зочноор нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хуралдах Ардчилсан намын бүлгийн дарга Баатархуу оролцлоо.